Монц сам агентлаг мэдээлж байна. Үндэсний их баяр наадмыг зохион байгуулах хорооны ээлжид хурал боллоо. Туулгар төрийн 2229 их Монгол улсын 814 жил ардын хувьсгалын 99 жилийн айм үндэсний их баяр наадмын бэлтгэл ажлын талаар мэдээлэл солилцож, тулгумдаж буй зарим асуудлыг хилэлцэн шийдвэрлсэн байна. Аймаг сумын баяр наадмыг 7-р сарын 11, 12-ны өдрүүдэд үндэснийх баяр наадамтай нэгэн зэрэг хийхээр товлсон. Нийтлэл зохион байгуулдаг үндэснийх баяр наадмыг хөн амийн төвлөрөл үсгэхгүйгээр 13-р цогцолбор газарт хийж, телех хэлбрээр үзэгчдэд үзүүлэхээр болсон бол орон нутгийн наадмыг арт иргэдтэй нэлтээ зохион байгуулахыг үндэснийх баяр наадмыг зохион байгуулах хорооноос аймаг сумын засаг дарга нар зөвшөөрлөө. Энэ дагуу тухайн орон нутгийн үдөрлгд нутгийн баяр наадам маа зохион байгуулалта улс орон даяар цахим түгээ бага ковид-19-ийн халдварт цар тахлаас урьдчилан сэргийлэх халдвар хамгааллын дэгжимийг сайтар мөрдөж ажиллахыг уурга болов Когтарусын халдвар цар тахлын иргэдэлээс урьдчилан сэргийлж үндэсний бүх сур шаган харваг 13 дугаар цогцолбор газар зохион байгуулж эргэд олон нийтэд онлайн теле хэлбр их шууд дамжуулан үзүүлэхэд бэлэн болж дэд бүтцийн ажлыг хийж дуусгав. Телевизүудийн холбооны өргөн нэвтрүүлгийн 16 телевиз, Монголын үндэсний олон нийтийн радио телевиз тус цогцолбор газарт болох бүх юм барилдан сур шаган харваг болон хүүхдөлон худагт болох 6 насны морин уралтааныг техникийн дэвшил, өндөр хурдны интернетээ сүлжээний тусламжтайгаар тасралтгүй шууд дамжуулалтын үзүүлж наадамжи олондоо хүргэнэ. Бусад хевл мэдээллийн байгууллагууд мөн шууд дамжуулалтын шугамас хүлээн авч дахин дамжуулахад нээлттэй байна. Энэ жилийн үндэсний их баяр наадмыг бүхэлд нь Монгол наадам контент болгон боловсруулж, олон улсад аялал жуулчлалын брэнд бүтээгдэхүүнээр түгээн сурталчлах, видео бүтээл болгож авч үлдэх юм. Иймд монголчуудын төр төсний уламжлал, үх түүх, 93 наадам, арт иргэдийн хувцас хэрэгслийн соёл, ах хань нөхцөл, гэр бараа зэргийг их монгол улсын үеинхээр өвлөхेर дэглэн найруулж байгааж